Митя! Рыса. Рыс. За хедвилэ юу яа? Гандраха гэрч бичлэг хийгээе. Бичлэгээ явсан. Гэнэт. Гэнэт нэг. Анжир ясан юуч байдаг үү? Аруусах. Ясан тингээс. Тэр нэг нэг жоохон байх талхаж ирсэн яг бүх юм мэдэрч байгаа. Ганц цаг нэг бүгд өрөлдөж байсан юм лээ. Юу яа энэ хавд их гүүхэр ярьж ирсэн юм. Ааш мэтө эн яа энэс гүүхэр цалкай яа. Ааш сигнал дөрч. Манжирах.